Манай аймгийн Бүрэн Тогтсумын нүүрстэн аманд өрөмдлөг дээжлэлтийн ажил хийхээр кемпэ байгуулад байсан BlackRock компани үйл ажиллагааг үүмэн дэгдэн хүчээр зогсоосон үйл явдал сайхан болсон. Зовол ургаагүй хөвсөл төрийн бас байгууллагын удирдлагууд компани үйл ажиллагааны тухай холбогдох байгууллагуудаас лавлгаа авалгүйгээр удаа дараа ташаа мэдээлэл хийж, иргэдийг төөргдүүлэн улмаар олон нийтийг үүмэн төрхөрч, хуулийн дагуу өрөмдлөг дээжлэлтийн ажил гүйцэтгэхээр очисон компани ажилчдын амнаас эрхчлөө. За тэрч бүхэл гэр бүл үр хүүхдүүдийнх нь амь насанд халтхаар анал хийлэнт анхаарч за энэ ажлыг хүчээр зогсоон үүмэн дэгдээсэн. За BlackRock компанийн хувьд үүмэн самуу үүсгэхгүй үднээс төрийн бас байгууллагын албан шаардлагыг хүлээвч кемпэ буулгасан болохоос үүмэн тархичдын шаардлага хууль ёсны байснаас хүлэн аваагүй гэж байна. За BlackRock компани Монгол улсад хүчин төгөлдөр даган мөрдөж байгаа альва хууль тогтоомжийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага. За Монгол улсын хууль тогтоомжийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа компанийг хууль бусаар олборлолт хийж байна хэмээн буруутгах нь өөрөө хууль бус шаардлага юм. За энэ компанийг хайгуулын үйл ажиллагаа явуулахаас өмнө 50-60 хүнд даацын автомашинаар нүүрс зөөсөн гэх яриаг иргэний хөдөлгөөний зүгээс идэвхтэй тараасаар байгаа. Asper Mining компани овоот болон нүүрстэй төслийн ашиглалтын талбаануудаас ямар нэгэн ашиглалтын үйл ажиллагаа явуулаагүй, за үүнийг батлах баримт нь холбогдох байгууллагууд болон компанид байгааг үгээр мэдэгдэж байна. Түүнчлэн нүүрстэй аманд хайгуул бас олборлолт хийхээр ирсэн байсныг төрийн бас байгууллага бойлуулж чадсан мэтээр худал мэдээ тараасаар байна. Уул уурхаагүй хөвсгөл төрийн бас байгууллагын төлөөллийг амгийн иргэдийн хамтаараа ирэхэд энэ талаар олонтаа тайлбарласан бөгөөд за манай компани наривчилсан үнэлгээ байгаль хамгаалах төлөвлөгөөг төрийн эрх бүхий байгуулгаар батлуулахгүйгээр ашиглалтын үйл ажиллагаа явуулахар огт төлөвлөөгүй. Зөвхөн хайгуулын ажил гүйцэтгэх гэж байсан хэмээн тайлбар өгч байсан байна. За ер нь уул уурхаагүй хөвсгөл төрийн бас байгуулгын зохион байгуулсан жагсаалыг Улаанбаатар хотод амьдардаг иргэд удирдах ихэнхийг нь аймгийн иргэд бүрдүүлсэн нь анхаарал татаж байгаа. За хууль бус үйл ажиллагаа явуулж байгаа хэсэг иргэд хөвсгөл аймгийн нийт иргэдийг төлөөлж чадах уу? Чадахгүйгээр барахгүй бүрэн тогтчдыг төлөөлж бүр чадахгүй юм а. За бүрэн тогтсон иргэдээс тус үүмэнд 3 хүн оролцсон. За бүрэн тогтчдод BlackRock компанийг эсэргүүцэх тэр тусмаа үйл ажиллагааг нь зогсоох санаа байгаагүй. За байсан бол тус компани хайгуулын төлөвлөгөөг баталж өгөхгүй байх байсан. За олон нийтийн сүлжээгээр Улаанбаатараас Дархны замд үүссэн цагаан сарын үеийн төгжрлийн зураг. За мөн 2017 оны гамшигын сургуулийн зургийг тус тус тавин хөвсгөлийнхэн бүгдээрээ уул уурхайг эсэргүүцэн жагссан мэтээр олон нийтийн тархийг удаа дараа угаах гэж оролдож байгааг BlackRock компани зүгээс буруу шааж харамсаж байгаагаа илэрхийлж. За төрийн бас байгууллагаас ирүүлсэн хайгуулын үйл ажиллагаа зогсоох шаардлага бичиг нь хууль бус бодит байдалтай нийцэхгүй байгааг дурдаж BlackRock компани зүгээс хариу албан тоотыг саяхан илгээсэн байна. Цаашид мэдээлэлгүй мэдээлэл муутай байгаа хөвсгөл аймгийн иргэдэд мэдээлэл өгөхөөс гадна энэ үүмэнийг хууль хяналтын байгууллагад гомдол гарган шалгуулах шаардлагатай бол Монгол улсын хууль тогтоомжийн дагуу дараа дараагийн арга хэмжээг авч өөрийн хууль ёсны эрхийг хамгаалахаа мэдэгдэж байна хэмээжээ.